За, одоо сайхан төхөөрөмж буунда жигтгэн сайхан гинцэн байгаа. За, Жаргалтаан сумын төгс 100 жилийн ойзруулсан хурдан азрагны уралдаан 20 жилөө 63 алтан дуртыг зээр талцсан газар өнгөлөө гараад ирсэн дэ наагур нь. За, хул азрагны номерыг нэг харж уулс. За, энэ цаатлаар явуулсан саарл азраг наатлаар үзүүр аваа гарч 14 номертой Жаргалтаан сумын 1-р өгийн гоч Долгоржмын Шижирбаатарын саарл азраг. За, 34 номертой бар азраг гараад ирсэн Жаргалтаан сумын уяач Цэрэн самбугийн Өлзөйтийн саарл гэдэг газар байна да. Өлзөйтийн саарл азраг наатлаар нь Жаргалтаан сумын уяач 14 номертой мордсон Долгоржмын Шижирбаатарын саарл гэдэг хоёр азраг ингээ хөтлө гараад ирсэн. За, тэр нөгөө 189 номертой Арвстын бор азраг чи хөтлө гараад ирлээ те. Ганбаатарын Ганбаярын бор азраг 189 номертой 85 номертой том уул азраг яваад байсан. Энэ гоолд явж байгаа харагдаж байна. За, 189 номертой Төв аймгийн Арвс сумын уяач Сумын баяр наадамдаа 3 удаа харагдсан Ганбаатарын Ганбаярын хурдан боролцоо азар гараад ирсэн байна. Өнгөн дээрээ бол 34 номертой саарл азраг Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын уяач Цэрэн самбугийн Өлзөйтийн саарл азраг байна. За, наатлаар нөгөө 01 номертой хоёр азраг чинь гараад ирсэн байна. Жаргалтаан сумын уяач Пүрвжүн Жамбатын хоёр азраг гэж Сумын баяр наадмын нэг айрагтай азраг байсан. За, 16 номертой хул азраг гарч ирээ нийлсэн байна. 16 номер Жаргалтаан сумын 4 дугаар өгийн уяач Давг өслөрийн инкубаторын хул азраг байна. Өнгөн дээрээ гараад ирсэн. За, 189 номертой Ганбаатарын Ганбаярын бор азраг харагдаж байна. 74 номертой зээл талцаа азраг Жаргалтаан сумын 3 дугаар өгийн уяач Сапрингийн Нямсүрэнгийн зэвдэр азраг байна. За, 85 номертой том хул азраг чинь Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын уяач Инкваторын Эрдэнэ хул гэдэг газар юм байна шүү. 85 номертой энэ хийн дээр яваад байгаа, гол дээр яваад байгаа том хул азраг. За, Сүхбаатар аймгийн Асгат сумын уяач. За, Инкваторын мор биш байна, тийм ээ? За, Инкваторын мор араас орж ирж байгаа шиг байна. За, гол зээр талцаа азраг яваад байгаа. Хөтөл явуулсан зээр талцаа азраг нь явж байна. За, 151 номертой зээр талцаа азраг араас орж ирээд 8 руу орж ирж байна. 151 номер. За, Жаргалтаан сумын уяач Адиг ногдөрчийн сартай зэр гэдэг газар байна. За, 87 номертой бар азраг 6 дээр гарч ирсэн. Бэрх тосгоны уяач буян тогтхын буян нэмхийн бор гэдэг. Буян нэмхийн бор азраг 6 дээр юм байна. За, өнгөн дээрээ бол 16 номертой Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын уяач Давг өслөрийн инкватын сартай хул азраг явж байгаа. За, ар дээр нь бол Жаргалтааны хоёр азраг хөтлөөд байгаа юм байна. Жаргалтаан сумын уяач Пүрвжүн Жамбатын урдын хоёр азраг ам үзүүн дээр гарч ирсэн байна. За, сартай зэр зэрэг 3 дээр гарсан 74 номертой зэр газраг Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын үеч Сапрингийн Нямсүрэнгийн зэвдэр газар байна. Төв аймгийн Архус сумын үеч Ганбаатарын Ганбаярын суманд 3 харагдсан гэдэг хурдан бараалцаа газар чинь 4 дээр гарч ирсэн байна. За, 85 номертой Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын үеч Инкваторын Эрдэнэ хул газар 4 дээр юм байна. За, 87 номертой Бэрх тосгоны үеч Буян дөгтхийн буян нэмхийн бор газар 5 дээр. За, цаагуур нь зэр талцаа газрын номер хэд вэ? 80 номертой зэр талцаа газар Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын Гавыгийн мөнхөлтийн бор газар гэж аймгийн алдарт биш Юрагийн Бат мөнхийн уйсан зэр талцаа газар байна. За, 54 номертой хул алзаа газар уу? За, хул алзаа газар Жаргалтаан сумын ган төмрийн амар болтын хул алзаа газар 6 дээр гарч ирсэн. За, эхний нэг 4 газар жаахан зайгаа аваад ар дээр нь хул газар. За, 26 номертой хоёр газар Хэнтэй аймгийн Дэлгэр хаан сумын үеч Солийн логсрынгийн хоёр газар байна. За, урд талд нь 151 номертой сартай зэр газар чинь Хэнтэй аймгийн Дэлгэр Жаргалтаан сумын үеч Цэрэн самбугийн адигийн халтар газар байна. За, 189 199 номертой Монгол улсын манлай цоо уугийн дөрцөрнгийн уйсан мөнгөн шагаа өрн гэдэг азаргын хамгийн ард хөтлөл яваа зүр азарга 10 орчим бөөрөнд гарч ирсэн байна. За, энэ азаргануудын номер за нөгөө Сүхбаатар аймгийн халзан сумын Баяр сүрэнгийн мөнгө сүрэнгийн онгор азаргач энэ голд явж байна штэ. За, наадлын хул азарганы номер хэд вэ? 08 уу? 8 номертой хул азарга яваад байсан да. За, баг мөн бах тийм ээ? За, 38 юм уу? За, 08 номертой хул азарга Жаргалтаан сумын Цэрэн самбугийн Адиагийн хул азарга 08 номертой хул азарга 54 номертой хул азарга хоёр хамт яваад байгаа харагдаж байсан. 49 номертой Жаргалтаан сумын Хурц хоёрын урт хоёрын зээр талцаа азарга байна. Сумын баяр наадмын 4 4 3 хайрагтай урд уулаг харагдаж байна. 49 номертой ногоон хувцастай хөвгтэй. За, 98 номертой хул азарга саатлаар нь гараад ирсэн байна. 98 номер бол Сүхбаатар аймгийн за Уртасангийн номерын үр азарга 98 номертой мордсон юм байна. За, 101 номертой 181 номертой Сүхбаатар аймгийн халзан сумын мөнх сүрэнгийн баяр сүрэнгийн хонгор азаргын хөт азарганы эхэн дээр яваад байна. За, 87 номертой Бэрх тосгоны буян тогтхын буян нэмхийн бор азарга эхний 6 7 8 7 азарга салаа явсан 8 дээр явж байгаа азарга юм байна. Буян нэмхийн бор азаргын Жаргалтаан сумын төгс 100 жилийн баяр наадмын 63 хурдан хөлөг оролдож байгаа. 8 дээр гарч ирсэн бор азарга бол Бэрх тосгоны үеч буян тогтхын буян нэмхийн бор азарга байна. За, эхний 7 азарга чинь бас хурдан байх чинь 54 номертой хул азарга Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын Гам төмрийн амар болтын хул алдсан гэдэг газар чинь гараад ирсэн байна. Урд нь 80 номертой зэр талцсан газар Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын 5 дугаар рогийн үеж Ган хуйгийн мөнхөлтийн зэр талцсан гэж аймгийн 2 аман үзүүтэй Сумын баяр наадмын айраг дөрөвтэй Юрагийн Батмөнхийн уяаны зэр талцсан газар байна. За урд талд нь 85 номертой хул азар гэсэн Жаргалтаан сумын Инкваторын Эрдэнэ хул азар байна. Цаатлаар 01 номертой Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын 2 дугаар рогийн үеж Пүрвжүн Жинбатын хэр азар байна. За 03 номер нь байхгүй 01 номертой хэр азар нь уралдаад байгаа харагдаж байна шүү. За 16 номертой хул азар Жаргалтаан сумын Дав Гөслөрийн Инкваторын хул азар 189 номертой Төв аймгийн Арус сумын үеж Ганбаатарын Ганбаярын Баян дэлгэр сумын үеж Ганбаатарын Ганбаярын хурдан бор халдсан азар байгаа. За 85 номертой Инкваторын Эрдэнэ бор гэж Жаргалтааны хурдан өлөг байна. За өнгөн дээрээ бол алдар турдан ажнаа завдэр гэдэг түмэн гişүүдээ их хурлын айрагтай улсын бүсийн уралдааны олон айраг төрүүтэй 2015 онд аагой хуйс 90 тодорсон улсын том даванд. Эхний 5 азарганы 4 нь бол Жаргалтаан нутгийн унган Жаргалтаан нутгийн нэр дээр мордсон юм хурдан өлгүүд байна. За 85 номертой хул азарга нь Инкваторын Эрдэнэ хул азарга гурав талаар нь жаахан өшөө өлгөөд эхэлсэн. Сапрингийн нямсрынгийн зэр талцсан азарга нь зөв талдаа юм байна. 74 номертой мордсон байгаа. Жаргалтаан сумын 3 дугаар өгийн үе Сапрингийн нямсрынгийн зэр дазаргыг Эрдэнэ бүлийн лувсан зэрэн гэдэг уяа залгааг тааруулсан. За 85 номертой хул азарга нь өнгөн дээр гараад ирлээ. Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын үеж Инкваторын Эрдэнэ хурдан хул азарга. За бүрэг дөржин Балдан дөрж уяа залгааг тааруулж байгаа хул азарга өнгөн дээр гараад ирээ. Хөтөллөө 63 урд үүлгийг Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын үеж Инкваторын Эрдэнэ хул азарга өнгөн дээр. За аман үзүүн дээр нь Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын 3 дугаар өгийн үеж Сапрингийн нямсрынгийн зэвдэр азаргыг Эрдэнэ хөлийн лувсан зэрэн уяа залгааг тааруулж гарч ирсэн байна. За 3 даруй алцаа азаргал урагшаахна аймгийн бүсийн аймгийн баяр наадмын 2 аман үзүүтэй 80 номертой мордсон байгаа. Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын 5 дугаар өгийн үеж Ган хоёгийн мөнхөтийн урдан зэр талцаа азарга аймгийн баяр наадмын 2 аман үзүүтэй сумын баяр наадмын айраг дөрөвтэй Юрагийн Батмөнхийн уяаны алцаа азарга байна. За Төв аймгийн Баян дэлгэр сумын үеж Ганбаатрын Ган баярын хурдан бор алцаа азарга сумын баяр наадмын 3 айрагтай азарга 4 дээр явж байгаа. За 16 номертой Дав Гөслөрийн Инкваторын хул азарга нь 5 дээр юм байна. За эхний 5 азарга ингээ жаахан салсан. За нэг жаахан суугаад харуулчих уу. За Жаргалтаан сумын 2 дугаар өгийн үеж Пүрвжүмэн Жинбатын хоёр азарга өнгөлөөд байсан энэ 6 дээр орж ирж байна. Өсгөсөө хоёр азарга байсан. За 87 номертой нөө Бэрхийн бор азаргачийн нод ирсэн байна да. 6 руу орж ирж байна одоо ингээд байраараа бэрх тосгоны үеж буян догтохын буян нэмхийн бор азарга нямдарчин зориг сайхан уяа салгыг нь харуулж байгаа. Цааталт нь Жаргалтаан сумын 2 дугаар өгийн үеж Пүрвжүмэн Жинбатын өсгөсөө хоёр азарга ингээд 7 дээр байна гэсэн үг хоёр азарга. За цаагуур дахиад жаахан сая хул алзаа азарга гарч ирж байгаа. 54 номертой уралдаад байсан Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын үеж Ган төмрийн амар болтын хул алзаа азарга 8 дээр юм байна. За наад талаар нь за нөгөө 181 номертой хонгор азаргыг жаахан дагчуул яадаг юм. Сүхбаатар аймгийн халдсан сумын үеж Мөнхсөрөнгийн баяр сүрэнгийн хордон хонгор азарга байна да. За бараг л Монгол улсын алдарт байж дэндүү Мөнхсөрөнгийн хүү байлгүй дээ. Мөнхсөрөнгийн баяр сүрэнгийн хонгор азарга 8 дээр гарч ирсэн байна. За 54 номертой улаан хувцастай хүүхдтэй хул алзаа азарга нь бол амар болтын хул алзаа азарга байгаа. За нөгөө хул азаргын номер 08 уу. За Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын 1 дугаар өгийн үеж Цэрэн зөмбөгийн айтегийн хул азарга баяр сүрэнгийн хонгор азарга. За амар болтын хул алзан гэсэн азарга бол 7 8 9 дээр явж байна. За 10 дээр явж байгаа хэр азаргыг танилцуулъя. 99 номер уу? 89 номертой хэр азарга. За Жаргалтааны азарга байсан да. Хэнтэй аймгийн Дэлгэр хаан сумын үеж Лхагвсрэнгийн ариун баярын хэр азарга. За энэ чинь нөгөө урт насангийн тамирын үеийн хэр азарга чи энэ юм байна штэ. Улсын шилдэг үеж урт насангийн тамир гэж өнөө жилийн улсын баяр наадамд Бадарчин Нор самбуугийн хурдан хэр азаргыг үеж түрүү магна авсан. Сүхбаатар аймгийн халдсан сумын үеж улсын шилдэг үеж урт насангийн тамирын үеийн хэр азарга 89 номертой мордсон 10 дээр ороод ирж байна. За 90 номертой ухаан хонгор азарга 11 дээр явж байгаа азарга шүү энэ. Төв аймгийн мөнгө мөрдсөн үеж Батнарвын Наранбатын хул азарга юм байна. За Сүхбаатар аймгийн асгат сумын үеж Инкватын инквантын бор азарга 31 номертой мордсон нэмэгтэй өгөгтэй бор азарга явж байна. За урд талд нь 75 номертой үр азарга ороод ирсэн байна. Энэ Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын 3 дугаар өгийн үеж Нямсрынгийн дэгчрэглийн өрн гэдэг азарга байна. За мөн Эрдэнэ үеийн лувсан зэрэг уяа залгааг тааруулсан юм урд өлөг байна. За асахтай урдан бор азарга Сүхбаатар аймгийн асгат сумын үеж Инквантын Инкватын инквантах гэж улсын бүсийн уралдааны айраг авсан юм сайн уяаж байгаа да. За 68 юм уу 88 номертой ухаан азар гарч ирсэн байна. 88 номертой Хэнтэй аймгийн зэнкэр мандлын. За нөгөө заяа баярын азаргач энэ юм байж та. Цэрэн дундгийн заяа баярын хөл хавг төрчин зэр азаргач алдар турдаа он хар азарганы одоо галгалантны урдан хүлэг байна. За цаа талаар нь яваад байгаа зэр азарганы номерыг за 157 номер Хэнтэй аймгийн Төв аймгийн арга ус сумын үе Шуурайн хотын нөгөө хадагт гэдэг газар маань гараад ирсэн байж та. Монгол улсын тод монлоо үеж Сумын сүрэнгийн ган хаягийн бэлгэсэнгийн төл Монгол улсын тод монлоо үеж Банзарчийн бэлэг дэмбэрлийн адууны ихтэй хоёр талдаа бол тулсан удамтай Шуурайгийн хотын хадагт гэдэг зэрэг зэрэг Ногоон зөөжвчин нэмнэтэй гараад ирсэн байна. Ардлын насраг 69. За 69 номертой Хэнтэй аймгийн Жаргалтхан сумын 1-р үеийн Гიშгэгийн Нямбаярын зэр талцсан газрыг Инкцэгийн Ванчин намжир үеж 16 дээр гараад ирсэн урагшилж байна. За Хадаг гэдэг газар энд байна. За Нүрүүхэл урагшилж байна да. Төв аймгийн 10 сумын үеж Шуурангийн күтийн Хадаг зэр гэдэг газар удам бол тулцсан газар шүү дээ. За 54 номертой Амар болдын хулалцсан газар жаахан хойшилсан байна. Төв аймгийн Хэнтэй аймгийн Жаргалтхан сумын үеж Амар болдын хулалцсан газар жаахан үлдэж байна. За энэ 16 номертой Давуу гүслүүрийн инкваторын сартаа болж эхний 5 азрахтай цуг яваад байсан. Энд бүр 10 гараад хойшилжээ. За 75 номертой хүрэн азраг Жаргалтааны Нямсрангийн дэгч жаргалын хүрэн азрагийг Эрдэнэ үеийн давсан зэрэг уяа солгыг нь тааруулж байгаа. Цаа талд нь 90 номер лөө. 90 номертой Хэнтэй аймгийн Төв аймгийн мөнгөн мөрцөн юм байж Батнарвын Наранбатын хул азраг байна. За урд талд нь нөгөө Урт насангийн Тамирын уяаны урдаа хээр азраг байгаа. 89 номертой юу? Урт насангийн Тамирын уяаны урдаа хээр азраг. Дэлгэр хаан сумын үеж Лавгсрангийн харин биеийн хээр азраг. За өнөө жилийн улсын баяр наадмын азарганы түрүү авсан уяачи уяаны хээр азаргыг гараад ирсэн байна. За урд талд нь давх хөслөрийн инкваторын явуул азаргуу 8 номертой Цэрэн самбуугийн айтагийн явуул азарганы энд гарч ирсэн байна. За эхний 3 азаргыг хол салаа явчихсан юм байна да. Энэ бол 6 7 8 дээр явж байна. Цэрэн самбуу айтагийн хол азарга 8 дээр. За 7 дээр нь Хэнтэй аймгийн Жаргалтан сумын 2 дугаар өгийн үеж Пүрв жүмжин бутын өсгий цагаан хээр азарга гарч ирсэн. За жаахан удаан болчихсон болоо да өнгөлж эхний 5 азаргатай их уралдсан байгаа. За эхний 6 азар салаа явцсан. Хээр азар бол 7 дээр явж байгаа. Хэнтэй аймгийн Жаргалтан сумын Пүрв жүмжин бутын хээр азарга 7 дээр байна. За 87 номертой Бэрэг тасганы буян тогтохын буян нэмхийн бор азарга 6 дээр гарч ирсэн байна. За Баяр сүрэнгийн хонгор гэдэг чинь урагшлах хадаа байна. Хаач уралдаг Халзангийн унаг Сүхбаатар аймгийн Халзан сумын яриад Монгол улсын алдарт байж мөнгө сүрэнгийн хүү Баяр сүрэнгийн хонгор азарга за 5 дээр гараад ирсэн байгаа. За урд талд нь 189 номерт Төв аймгийн Баян дэлгэр сумын байж Гамбаатрын Гамбаярын бор азарга сумын баяр наадмын 3 хайрагтай. За бодвол тэгээд Баян дэлгэр сумынхаа хойд хайрагдсан азарга байж таарах бах та. 189 номертой бар алзан азарга сайхан чадвар байна да. Сайхан алдтай азарга байна. Сүхбаатар айм Төв аймгийн Баян дэлгэр сумын байж Гамбаатрын Гамбаярын бор алзан азарга Хэнтэй аймгийн Жаргалтхан сумын түүх 100 жилийн өмнө баяр наадмын 63 алтан дууртын 4 дээр гараад ирсэн урагшилж байна. За эхний 3 азарга бол нилээн зайлаа салаа явчихсан байгаа. За бор алзан азарга бол эхний 3 азарганы бараг очих азарга байна да. Инкваторын Эрдэнэ хул гэдэг азаргын 3 дээр гарч ирсэн байна. Пүрв дэрчин балдан дэрч уяа солгыг нь харуулж байгаа. Жаргалтхан сумын Инкваторын Эрдэнэ хул азарга дээр цаатлаар нь яваад байна. За зээр талцаа азарга 80 номертой мөрдсөн зээр талцаа азарга бол Хэнтэй аймгийн Жаргалтхан сумын Га хоёгийн мөнхөлтийн зээр талцаа азарга Юрагийн Батмөнх уяа солгыг нь харуулсан 3 дээр гарч ирсэн байна. Азарганы уралдааны хөдлөөд байгаа нүрдэн төмөнөг бол Дорнод аймгийн цагаан улс Монгол улсын тодмонлой Түжин жаждын Батцэргийн галууя. За алдар турдан Ажнаа завдэр гэдэг төмөнөг шүү дээ. Их хурлын хайрагтай, улсын бүсийн уралдааны олон хайраг төрөөтэй 2015 онд аагой хуйс 90 тодорсон улсын том даванд. За өнөө жил Хэнтэй аймагт бас улсын бүсийн уралдааныг зорж уралдаж байгаа. Хэнтэй аймгийн Жаргалтхан сумын түүх 100 жилийн өмнө баяр наадмын хурдан азарганы уралдааны хөтлөө гараад ирсэн байна. За альч газрын ардам дээр нь хөдөлж уралдаад байдаг алдар төмөнөг шүү дээ. За Ажнаа завдэр гэдэг төмөнөх бол өнгөн дээр ард нь бол инкваторын Эрдэнэ хурдан хул азарга яваад байгаа. За нэг дүүрэн 42 3 тал хөдлөөд байна да. Эхний 2 азарга бол ер нь эхний 3 азарга нэлээд олгон салаа явчихсан. За 4 5 6-гийн 3 азарга бөөндөө юм байна. За Жаргалтхан сумын Атун зүрэг аймгийн азарганы уралдаа 63 алтан дур тоосоо өргөж 74 номертой мөрдсөн Жаргалтхан сумын 3 дугаар өгийн үеж Сапрингийн нөмсрөнгийн хурдан завдэр азаргыг Эрдэнэ хөлийн туссан зэрэг уяа солгыг нь тааруулж өнгөн дээр нэг үүд оймрын зайтай өнгөлөд эхэлж байна. Аман үзүүн дээр нь Хэнтий аймгийн Жаргалтхан сумын уяач өнөөдрийн уралдаа 85 номертой мөрдсөн Инкваторын Эрдэнэ хурдан хул азаргыг Пүрв дөржин балдан дөрж уяа солгыг нь тааруулж мөрдсөн аман үзүүн дээр гарч ирсэн байгаа. За дандаа Төв аймгийн болон Хэнтий аймгийн сумдын ойгоор оролцсон Давхар уяаны хурдан үлгэрнүүдийн уралдаан тоосоо өргөж байгаа. За Юрагийн Батмөнхийн зэр талцсан азарга чинь 3 дээр байгаа. Эхний ер нь хүүхэд огтгаар хөдөлгөөгүй яваад 3 дээр гарч ирсэн. За 88 номертой Хэнтэй аймгийн Жаргалтхан сумын 5 дугаар өгийн сумын алдарт байж Ган хоёгийн Монголын хурдан зэр талцсан азаргыг аймгийн алдарт байж Юрагийн Батмөнх уяа солгыг нь тааруулсан ингээд 3 дээр гарч ирсэн урдалж байгаа. За Жаргалтхан нутгийн унган Жаргалтхан оны нэр дээр мордсон 3 хурдан үлэг ингээд өнөөдөр Жаргалтханчууд бас азарганыхаа төрөг авахд ойрхон. За нэг жаахан суугаад арын хэд азаргануудыг танилцуулъя. За Нямсэр мөнгө сүрэнгийн баяр сүрэнгийн онгороо зарчин бүр дөрөв рүү ороод ирсэн байна шүү дээ. Сүхбаатар аймгийн Халзан сумын үеэж мөнгө сүрэнгийн баяр сүрэнгийн ордон онгороо зарга дөрөв рүү орж ирсэн байна. За Монгол улсын алдарт байж мөнгө сүрэнгийн хөвөл өнгөрсөн жил мөнгө сүрэн алдарт бол Сүхбаатар аймгийнхаа түүх 80 жилийн өмнө баяр наадманд хурдан онгороо зарган түрүү мөнгөд ордлуулсан байх хэвээр. За Төв аймгийн Баян дэлгэр сумын үеэж хэдхэн хоног 100 жилийн түүхтэйг тэмдэглэсэн Баян дэлгэр сумын Ганбаатрын Ганбаярын бор халзаа азар 189 номертой мордсон 5 дээр гарч ирсэн байна. За хонгороо зэрэгэн 4 дээр Халзангийн хонгороо зэрэг 4 дээр Баян Жаргалтааны 3 зэрэг бол хол салаа явчихсан байгаа. 4 дээр Сүхбаатар аймгийн Халзан сумын хонгороо зэрэг гарч ирсэн. За 5 дээр бол Төв аймгийн Баян дэлгэр сумын үеч Ганбаатарын Ганбаярын бор алзаа зэрэг. За Бэрхийн бороо зэрэг 6 дээр орсон. Сайхан зоотой зэрэг байна бороо зэрэг. За урт насангийн Тамирын уяаны хээр зэрэг чинь 7 дээр гараад ирлээ. Энэ урагшлаг газар байгаа да. Төрийн түмэн ихтэй хамт уягдсан хээр зэрэг гэсэн үг. Монгол улсын алдар тэж Бадарчин нуруу самбуугийн хортой хээр зэрэгтэй цуг уягдсан зэрэг. За Баян Ганбаатарын Ганбаярын бор алзаа зэргийг эгцээр нурагш нь хөдөлгөөд за бор азраг хонгор азраг нэг жаахан цаагуур явчлаа да. За нэг номертой мордсон Жаргалтааны нөгөө хээр азраг чинь 8 дээр гараад ирсэн байна штэ. 7 8 дээр гарч ирсэн байна. Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын 2 дугаар огийн өж Пүрвжүнжин батын хээр азраг энэ тод улбар шар илгэвчин нэмнэтэй хээр азраг. За энэ таван азраган дээр нэг тогтоод номерыг харуулаад танилцуулчвал яадаг юм бол доо. За зам бол ачин сайхан түүргүү уралдана. Бартаа саад гэж л байхгүй. Сайхан тэгшгэн газараа за машин бол маш логныг дагуулж сайхан хариуцлагатай зохион байгуулалт сайтай юм наадам болж байгаа. За 08 номертой хэрэг гулаазрагч Жаргалтаан сумын Цэрэн Зөмбөгийн Айтегийн гулаазраг шүү дээ. Өнгөлөөдөөс гулаазрагны нэг. За наадалт 75 номертой өрөөзраг Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын 3 дугаар огийн уяаж Нямзрэнгийн дэгчргэлийн өрөөзраг гэл усан зэрэнгийн Эрдэнэ үеийн усан зэрэн гэдэг хүн уяаж алгыг харуулсан байна. За 24 номертой хулаазраг Хэнтэй аймгийн Төв аймгийн Баян сумын уяаж Гончгийн Пүрдэрчин Балдан дөрж байсан Гончгийн хаадгүйгийн хул азарга юм байна. Өөр хангай аймгийн хар орон сумын уугуул Гончгийн хаадгүй гэж улсын байр наадам дурдаа хар урээг нь төрүүлж байсан хаадгүйгийн хордоо хул азарга Баян сумаас ирж уралдаж байгаа маань 24 номертой цаатлан 75 номертой болов. 75 номертой үр азарга Нямсрэнгийн тэгшэрглийн үр азарга байна. 69 номертой зэгэ азарга Жаргалтаан сумын 1-р өгийн үеч Хишгэгийн Нэмбаярын зэр талцсан гэдэг азарга байна. За бор халзаа азарга чинь бүр арын азарга руу үлдээд ирлээ дээ. Цаатлаар нэг хул азарганы номер чинь нөгөө 08 таа хул азарга уу? Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын үеч Цэрэн Зөмбөгийн Айтигийн хул азарга. За энэ тод илгэвчин нэмнэтэй зэр азарганы номерыг нэг харчвал. Жохон нөгөө миний хөөрхөн жохон хөхтэй гэдэг биш. Янз бүрийн бодлого. За 74 номертой хул азарга. За хадагт байна тийм байна. Төв аймгийн 10 сумын Шуурайн ангиутай хадаг зэр гэдэг азаргын эд азарганы эхэн дээр гараад ирсэн байна. За Ганбаатарын Ганбаярын борол азарга нэг жаахан үлдмэр болоод хүүхэд ахиулаад энэ эд азарган дээр авчиад нүүрлүүлсэн. За 24 номертой хул азарга бол Төв аймгийн Баян сумын байж Гончгийн хатгуугийн хул азарга байна. Улсын байр наадмын хайрг дөрөвтэй нэр засвал Гончиг гэдэг үний хүү шүү дээ. Гончгийн хатгуу гэж Улсын байр наадмын хайргтай юм уу яаж байгаа. За 69 номертой хул азарга бол Жаргалтааны 1-р огийн Хишгэгийн Баярын зэр талцаа азарга байгаа. За цаатлаар нь Цэрэн Зөмбөгийн Айтигийн хул азарга яваад байгаа. 24 номертой хул азарга нь Баян сумын Гончгийн хатгуугийн том хул азарга нь Гончгийн хатгуугийн хул азарга. Цааталт нь 10 сумын Шуурагийн котын хадагт гэдэг хоёр талын удам тулцсан гэж бид рүү яриад байсан да. Монгол улсын тод манлай байж Банзарчийн бэлэг дэмбэр Монгол улсын тод манлай байж Сумья зэрэнгийн ган хаягийн адууны дундаас гарсан ийм төмөн нөхөө байна. За Жаргалтаан сумын 2 дугаар өгийн байж Пүрвжүнжин батын урдан хээр азаргыг амар жаргалын даваасар уяа солгыг тааруулсан нэг айрагтай юм урдан улаг 8 дээр гарч ирсэн. За одоо эхний хэд азарган дээр очиж танилцуулъя да. За Бэрхийн бороо зэрэг 5 дээр үү? 6 дээр юм байна. Хэнтэй аймгийн Бэрэг тосгоны уяач буян догтохын буян нэмхийн урдан бороо зэрэг 6 дээр гарч ирсэн байна. 7 дээр гарч ирсэн байна. За 7 хулаа зэрэг 7 руу орж ирсэн. Гончгийн хатгуугийн хулаа зэрэг 7 руу орж ирсэн. Бороо зэрэг 6 дээр. За урд нь бол 89 номертой урт насангийн Тамирын уяаны хээр азарга яваад байгаа. За хээр азарга бол Дэлгэр хаан сумын үеч Лавсрангийн ариун баярын хээр азарга. За Лавсран гэхээр баг Дэлгэр хаан сумын уяжтай олон тэргүүн байгаа болоо да. Дэлгэр хааны Лавсрангийн ариун баярын хээр азаргыг урт насангийн Тамир уясан 6 дээр явж байна. Цэн сумын үеч Мөнхсрэнгийн Баярсрэнгийн хонгор азарга хийн дээр ганцаараа гараад ирсэн байна. Эхний гурван азарга араа жахан салаа явчихсан байна. За хонгор азарга Скотт аймгийн Халцсан сумаас Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын түүх 100 жилийн өмнө баяр наадмыг зорин ирж уралдаж байгаа бас дөрөв дээр гараад ирсэн. За өнөөдөр бол суулт бол байхгүй байгаа юм. Араас их олон азарга ирэл нөмөрчихгүй л ер нь айргийн байран дээр нь одоо нэг өгсөөд нэг уруудаад ерөнхийдөө барай бол ойртно гэсэн үг. Одоо нэг 8 км орчим барай үлдэж байна гэсэн үг. За эхний гурван азарган дээр очие. За Нямзрэнгийн дөгчрэг Сапрингийн Нямзрэнгийн завдар азарч баг өнгөрсөн хэвээрэл байгаа юм шиг байна да. Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын 3 дугаар огийн үе Сапрингийн Нямзрэнгийн завдар азарыг Эрдэнэ үеийн усан зэрэг уяа залгыг тааруулсан байгаа. За Юрагийн Бат мөнхийн үесэн ган хаягийн мөнхөлдийн зэр талцсан газар 3 дээр байгаа да хүүхэдтэй гар хөдөлгөөг л яваад байгаа да үзүүр дээр энэ 3 азарнаас бас гал гарсан уралдаан болно да. Аймгийн алдартай Юрагийн Бат мөнхийн үесэн аймгийн хоёр ам үзүүтэй сумын баяр наадмын хайрг дөрөвтэй Ган уйгийн мөнхөлтийн зэр талцсан азраг 3 дээрээ гараад ирсэн харагдаж байна. Өнөөдөр үнэхээр юм бас нэг уралдахаар байна да. Зэр талцсан азраг бол. За эхний хоёр азарган дээр үзүүр дээр бол гарцаагүй тогсон уралдааныг бол хийж таараа. За тэр хөдөлгөж байгааг харж байгаа бох ерөнхийдөө машин зэрэгцээд ирэхдээ шууд хөдөлж байгаа харагдаж байна. За урд талд нь бол 85 номертой хул азраг Хэнтэй аймгийн Жаргалтхан сумын 3 дугаар угийн уяач Инкваторын Эрдэнэ хул азрагийг Бүрвдэржин Балтандарж уяа солгонд харуулсан. За өнгөн дээрээ бол Сапрингийн нэмсрэнгийн хурдан цавдар азраг яваад байгаа. Эрдэнэ үлийн лусан зэрэг уяа солгонд харуулж байгаа. Хэнтэй аймгийн Жаргалтхан сумын 3 дугаар угийн уяач Сапрингийн нэмсрэнгийн цавдар азрагийг Эрдэнэ үлийн нэмсрэн уяа солгонд харуулсан. За Норжмагийн зол Эрдэнэ гэдэг 11 настай хүүнж хурдлуулж байгаа. За цавдар азрагны хүүхэд бол ер нь гар огтөдлөгөөгөө. За одоо яг Хэнтэй аймгийн Жаргалтхан сумын урдлын за энэ 6 км-д байдаг баха өксүр рүү яг өксөж байгаа харагдаж байна. За энэ өксүрийг өксөөд хоёр талын зооны голоор ороод урууддаг байгаа. За тэгээ уруудаад ер нь товт уруудсаар байгаад бариар ордог. За энэ өөд бол нэг сайхан нөрөөхөө өксчөхөд бол тэгээд үзүүрийн суулт бол ирэхгүй байгаа зү энэ гурван азарганд. Жаргалтхааны гурван азарга Жаргалтхан сумынхаа төгс 100 жилийн өмнө баяр наадмыг хол салаа явуулчихсан. За арын мордоос зайвал улам холдсон доо мөнх сүрэнгийн баяр сүрэнгийн хонгор азарга нэг жаахан зайтай ард дөрөв дээр яваад байгаа. За бүр арын 5 6-гийн азарга бол ерөнхийдөө нэг энэ эхний гурван азарганаас бол 3 400 метрийн зайтай үлдчихсэн байгаа. За Сапрингийн нэмсрэнгийн завдар азарга өнгөн дээрээ. За Инкваторын Эрдэнэ хул азарга наман үзүүн дээрээ. За 3 дээр нь Хэнтэй аймгийн Жаргалтхан сумын 3 дугаар өгийн уяач ган хийг 5 дугаар өгийн уяач ган хигийн мөнхөлтийн зэр талцсан газар гараад ирсэн байгаа. Төлвөл төлвөл. За аймгийн баяр наадмын хоёр аман үзүүтэй зэр талцсан газар ингээ 3 дээр гарч ирсэн. За эхний хоёр газар бол бас л аймаг сумын хайрыг төр байгаа хаа ер нь үнэхээр амжилтан дээр бүртгэл дээр бол бичигдээгүй харагдаж байна. За одоо нэг суугаад арынхаа хэд азрыг бас нэг харуулж үл яадаг юм бол. За арын язаргууд бөөгнөрч гисэн байх шүү. Дөрөв дээр хонгор азарга яваад байсан. Тэгээд дөрвөн хонгор азарган дээр 5 6 7 азарганд ирээ нийлчихсэн. Дөрвөн азарга бөөн болчихсон харагдаж байна. За эхний гурван азарга бол ийм л хол салчихсан байгаа. За 300 гисж байгаа. За урт насангийн Дамрын уяаны хээр азарга чи ороод ирсэн байна оо. Дэлгэр хаан сумын уяач Лавгсрэнгийн ариун баярын хээр азарга гэж өнөө жилийн төрөн түмэн их хурдан хээр азаргатай хамт уягдсан өрлөг дөрөв дээр орж ирж байна. Цаад талаар нь Сквадр аймгийн халдсан сумын уяач Мөнх сүрэнгийн баяр сүрэнгийн хонгор азарга за ер нь үлдэж байгаа азарга юм болоо да. Нилээн суларцсан харагдаж байх юм. За гончгийн хатгуугийн хул азарга 24 номертой араас орж ирлээ. Ингээд энэ 5-ын азарга хул азарга за хонгор азарга 6 руу орчлоо. За зооны зоон дагаа цаашаа жаахан удаан болчихж байгаа харагдах Сквадр аймгийн халдсан сумын уяач хонгор азарга. Энэ өөд бол солих юм. За энэ өөд дээр бас азарганы байраас нилээн солигдно. За өөдийг өксүүлчээ тэгээ уруудаад очихгүй бол уруудсан хойноо бол азарга бол ер нь тун хурдтай. Барай бол ойрхон шүү дээ. За 87 номертой Бэрх тосгоны уяач буян тогтхын буян нэмхэн бор азарга энэ орж ирж байна. За энэ тэмгийн Бэрх тосгоны уяач буян тогтхын буян нэмхэн бор азаргыг Нямдаржин зориг сайхан гэдэг хүн уяа золгыг нь тааруулсан. За нөгөө хадагтч энэ гарч ирж байна. Өө Төв аймгийн 10 сумын уяа Шуурайн инкутын хадагц гэдэг газар бандган боловсонгийн төлөв гэж байгаа шүү дээ. За инг сүрэнгийн мөнх сүрэнгийн баяр сүрэнгийн хонгор азарга бүр нам суугаа шогчих шиг боллоо. Цаатлаар нь яваад байгаа хөр азарганы номер юу вэ? 24. За хадагт чи харин буруу тийшээ нэг гарч байгаа харагдах юм аа. За хөр азарганы номер юу вэ? 24. За 24 номертой хул азарга бол урагшаа явчихсан. За эхний 3 азарга бол хол салаа явчихсан. 4 5 азарга, хээр азарга, хул азарга хоёр дээшээ өгсөж байгаа. За энэ хоёр бол 6 7-гийн хоёр азарга байгаа. За бор азарга бол 87 номертой Хэнтэй аймгийн Бэрх тосгоны үеэч буян тогтхын буян нэмэх юм бор азарга байгаа. За 7-гийн хөр азарганы номерыг нэг хардчвал 75 номертой хөр азарга юм байна. 75 номер маань Хэнтэй аймгийн Жаргалтхан сумын 3 дугаар өгийн үеч Нямсрэнгийн нэгч жаргалын хөр азаргыг Эрдэнэ үлийн лувсан зэрэн за өнгөлөөд гоо завдар азаргатай хамт уягдж ирсэн азарга байна штэ. Эрдэнэ үлийн лувсан зэрэнгийн өрн гэдэг азарга байна. За Жаргалтхан сумын байраа руу хил гарч ирж байна. Өгсөө гараад ирсэн. За одоо энэ уруу дээр азарганы байрыг солигдсон доо. За одоо ингээд зооны дотор талаар ороод уралдана. За Шуурагийн котын зэр азарга жаахан буруу дээшээ гарч хальчлаа да. Далай гараа явчлаа. Харамсалтай юм бол энэ өгсүр дээр гараад ирсэн бол бас айраг тар газарганы нэг байлаа да. Төв аймгийн 10 сумын үе Шуурагийн котын толон гэдэг зэр азарга. За 5 дээр яваа азаргыг нь харуулж байна. Уруудаад одоо барай ойрход нэг 5 км үлдэж байна. За урт насангийн Дамрын уйсан Хэнтэй аймгийн Дэлгэр хаан сумын уяач Лавгсрэнгийн ариун баярын урдан хээр азарга улсын шилдэг уяач Тамир уяа солгыг нь харуулсан байгаа. За дөрөв дээр нь Гончгийн хатгуугийн хул азарга байна. Хэнтэй аймгийн Өвөрангай аймгийн хар Өвөрангай аймгийн өлзий цөм шүү Гончгийн хатгуу бид нар хар өрөнгөө зарлцсан баг. Өвөрангай аймгийн өлзий цөм байж Төв аймгийн Баян сумаар явж байгаа юм байна. Гончгийн хатгуугийн хул азарга дөрөв дээр. За эхний 3 азарга бол байраа солиогоо хол явцсан юм байна. Хул азарга нэрэн 3 дээрээ болоод Сапрингийн нэмсрэнгийн савдраа зэг өнгөн дээрээ хэвээр юм байна. За 5 азарга салаа явцсан, 6-гийн азарга нь араас орж ирж байгаа. За эхний 3 азарганаас бол 7-гийн азарга бол нэг бараг километр хол үлдсэн байх шүү. Шурагийн котын хадагт ороод ирсэн байна. Нэг буруу дэшээ нэг гараа нэргээд орчихлоо. За энэ хул азарга чи араас орж ирсэн азарга байна да. Түр айраг төрийн харагдаагүй азарга баригдаж байна. За 69 номертой хүрээ азарга маань Тэгчэргэлийн хүрээ азарга байх хэвээр да. Жаргалтан сумын. За хишгээгийн нэмбэрийн хүрээ азарга юм байна. За цааталтан тэгчэргэлийн хүрээ азарга. За энэ бол 6 7 8 9 дээр явж байгаа азарганууд. За хул азарганы номер 87 юу? За хул азарганы номерыг нь харж бол бусд нь бол ерөнхийдөө ойлгомжтой. Хадагт явж байна. Нямзрангийн тэгчэргэлийн зэрд азарга явж байна. 97. За 97 номертой хул азарга араас орж ирсэн байна өнөөдрийн уралдаанд. Жаргалтан сумын төгс 100 жилийн баяр наадмын. За 97 гэдэг номер бүртгэл дээр байхгүй байна да. 87 юм болов? За 87 чинь мөрхийн нөгөө баян нэмхийн мөр азарга байх хэвээр. 75 гэдэг. За 91 номер юм болов? Жаргалтан сумын Отгон ба Ар үрийн Отгон Баатрын хул гэдэг газар юм байна шүү. Ар үр гэж одоо Ар үрийн хээр энэ төр гэж Хэнтэн аймгийн баяр нааданд айрагдсан байдаг да 1990-ад оны их үеийн цуван дээр. За тэр Ар үрийн лүү байж таархан дээр Ар үрийн Отгон Баатрын хул газар Шуурагийн инкүтийн хадагт гэдэг газар чи харин чих атгаад нэг буруу тийшээ гармаар болсон. За өгсүр дээр бол бас азарганы байрыг нэлээд сольсон байгаа. За энд бол ингээд 6 дээр хадагт. За 7 дээр Нямсрангийн дэгчэргэлийн үр азарга, 7 дээр Ар үрийн Отгон Баатрын хээр азарга. За 69 номертой Хэнтэн аймгийн жаргалтаа хишгээгийн нэмбэрийн зэр талцаа азарга Тхнэ. 9 дээр гарч ирсэн байна. За эхний хэд азарга руугаа очихгүй. За нэг километр холоогоо шүү энэ. 6 7 8 9 3 азарган дээр 4 азарган дээрээс бол урагшаа. Өнгөний 3 азарга бол их хол салсан байгаа. Хэнтэн аймгийн дэлгэр хан сумын гож Лавгсрангийн ариун баярын хортой хээр азарга гараад иржээ. Өсгийн цагаан хээр азарга Улсын баяр наадмын түр азаргатай хамт хуягдсан хортой бүлэгтэй улсын шилдэг байж Уртнасангийн тамир үе сологын тааруулсан 5 дээр гарч ирсэн байна. За Өвөр хангай аймгийн Өлзий сумын уугуул Төв аймгийн Баян сумын гож Гончгийн хатгуугийн хортой хул азаргыг хараад ирсэн байна. 24 номертой мордсон хортой хул азарга Өвөр хангай Өлзий сумын Гончгийн хатгуугийн хул азарга бол нийслэлийн алдарт уяач Бүрвжин болдон дэрч Бүрдэрчин болдон дэрч уяа салгыг нь тааруулсан байгаа. За эхний 3 газар бол ер нь дахиад нэг 4 500 м сал салаа явцсан. Эхний 3 газар хоорондоо уралдмагаас араас нь бол ер нь дөрвөн хуйлтай мал очихооргүй болсон байна. Ер нь чиглүүлэгчийн машины гар уралдаад орж байгаа харагдаж байна. За одоо хоёр хул азарган өнгөн дээр гараад ирсэн юм байна шүү дээ. Инкваторын Эрдэнийн хул гэдэг газар Хэнтэн аймгийн жаргалтан сумынхан түүх 100 жилийн өмнө баяр наадмыг өнгөлөө гараад иржээ. Нийслэлийн алдарт байж Бүрвдэрчин болдон дэрч уяа солгыг нь тааруулж байгаа. За алдарт урдан Ажнаа завдар гэдэг түмэн гişүүдээ их хурлын хайрагтай улсын бүсийн уралдааны олон хайраг төрүүтэй 2015 онд аагой хуйс 90 тодорсон улсын том даванд Юрагийн Батмөнхийн уйсан Хэнтэн аймгийн жаргалтан сумын 5 дугаар огийн үеж ган хоёгийн мөнхөлтийн зэр талцсан азарга ам хүүзэн дээр гарч ирсэн хул азарган дээр очтгийн болоогүй юм болоо 85 номертой мордсон Хэнтэн аймгийн жаргалтан сумын үеж Инкваторын Эрдэнийн хул азаргын нийслэлийн алдарт үеж Пүрвдэрчин болдон дэрч уяа сологийн тааруулсан өнгөлөө гараад ирсэн байна. За сайхан жалттай хадуу юм байна да. Жаргалтан сумын үеж Инкваторын Эрдэнийн хул азарга. За ингээ жаргалтан сумынхан бол түүх 100 жилийнхээ өмнө баяр наад азарганыхаа түрүүгөр нь авах нь бол тодорхой болж байна. За авах авахтаа бүр эхний 3 азарга бол жаргалтан сумаас бол орох нь бол магад тодорхой болж байгаа шиг байна. 4 4 5 газар бол их хол үлдсэн байгаа. За Бүрвжин Балдан дэржийн уяаны хуул азарган дахиад бас хуул азарган мордсон. 4 дээр яваад байгаа ард. Гончгийн адгуугийн нэр дээр мордсон. За энэ өнгөн дөргөө хуул азарган бол Хэнтэн аймгийн жаргалтхан сумын юм байж Инкваторын Эрдэнийн уяс нийслэлийн алдарт уяж Бүрвжин Балдан дэржийн уяа солгын дараас урд хуул азарга байгаа. Ам ууцун дээр нь Хэнтэн аймгийн жаргалтхан сумын 5 дугаар огийн уяж ган хоёгийн мөнхөлтийн хурдан зээр талцсан газрыг аймгийн алдарт байж Юрагийн Батмөнх уяа солгыг тааруулсан аймгийн баяр наадмын хоёр аман үзүүтэй сумын айраг түрүүтэй хурдан зээр талцсан газар аман үзүүн дээр байгаа. За хул азарга ер нь дүүрэн 50-тай таралчлаа да. Хэнтэн аймгийн жаргалтхан сумын түүхт 100 жилийн ойн баяр наадмын адуун сүргийн маллаа азарганы уралдаанд 63 хурдан алтан дур тоосоо өргөж Хэнтэн аймгийн жаргалтхан сумын уяач Инкваторын Эрдэнийн хурдан хул азарга ингэж төрүүлэн ирж түмэн олноо баясгаж байна. Жаргалтхан сумын түүхт 100 жилийн ойн баяр наадмын өнгөний азарга бол Хэнтэн аймгийн жаргалтхан сумын уяач Инкваторын Эрдэнийн хурдан хул азаргыг Пүрвжовын Пүрвдэрчин балдан дэрч уяа салгыг нь тааруулж төрүүлэн ирж үзэгч түмнээ баясгаж байна. Жаргалтхан сумынхан ингээд түүх 100 жилийнхээ ойн баяр наадамд азарганыхаа дөрөг авч байна. За мөн түрүү азаргыг үйсэн нийслэлийн алдарт уяач Пүрвжовын Пүрвдэрчин балдан дэрч уяа салгыг нь тааруулсан Өвөр аймгийн Өлзий сумын уяач Улсын баяр наадмын айраг дөрүүтэй Гончгийн хадгуугийн хурдан хул азарга 4 дээр орж ирж байна. За нэр засвал Гончгийн хүү Төв аймгийн Баян сумаар судлагдаж байгаа Гончгийн хадгуугийн хурдан хул азарга ингээд Жаргалтхан сумын түүх 100 жилийн ойн баяр наадмын айргийн дөрв дурдалж байна. За түрүү азарга дөрвөн азарга хоёр бол нэг уяачийн уяаны мурдан үлгүүд байна. За баяр үргийн өөрийгөө сайхан үзэж танилцуулах Жаргалтхан сумын түүх 100 жилийн ойн баяр наадмын азарган дөрөв авлаа. Аа тэглээ сайхан байна. Энэ сайхан тэгш шоогоо тэмдэглэж байгаа Жаргалтаан сумынхан нааданд азарга маань сайхан төрүүллээ. За, Жаргалтаан сум 3 азарга дараалчих шиг байна, тийм ээ. Тэгэл минийх чинь 4 4 2 азарга. Ааха. Тий, 2 Түрүү жин балтан дөрч гэсэн үү? Дөржин балтан дөрч. Ааха, хул азарга төрүүлээ. Тий. За, хул азарга ямар удамтай азуу вэ? Хул азарга нь Төв аймгийн Баян сумын Бямбат гэж манай ах хүүгийн унгаа дуу. Ааха. Тийм, Жаргалтаан сумын Эрдэнэ гэж хүний газар байгаа маа. Экватор Эрдэнэ хул азарга. Ааха. Энэ жил ер нь яаж оруулж байна хул азарга? Энэ жил анхныхаа уралдаанаа хийж байна. Дан уяат ирж Дан уяагаар хийж байна. За, баяр хүргэе, амжилтсаа. За, баярлалаа. Сайхан надараа. Өөрийгөө сайхан танилцуулахгүй. Гоолтой аймгийн Даруй сумын хараад Эрдэнэ жилийн дурсан зэрэг залуу байгаа маа. 2 азарга бас мордулсан баг шиг байна, тийм ээ. Тийм, 3 азарга мор. 3 азарга. Ааха. 3 азарга хэдээр орчих вэ? 3 азарга харж амжсангүй. Ааха. За, Юрагийн Батмөнх вэ ялсан, тийм ээ. За, өөрийгөө сайхан танилцуулаад. За, сумынхаа түүх 100 жилийн ойд айраг азарга айраг тулсан, тийм баяртай байна. Тий. За, халаа азарганыхаа удмыг. Миний халаа азарга их тал нь Хинтамийн гал шорын сумын Мажагийн намсраа гэдэг хүний унгаад доо аймаг алдартай байж. Эцэг тал нь болохоор Жаргалтаан сумын Санжаагийн төр дутах гэдэг ах юм маань. Бэлэг дэмбэрлийн Усын байрнууд нь алтар азарга төр дутах. Оо, тийм, төр дутах юм, тий. Бэлэг дэмбэрлийн өвчлөлтэй нэг ногоо азарга байдгийг. Ааха. Тэрний төл. Тэгээ аймгийн наадам шүтлийг залан Ари. амар тий. Хэд настай азарга энэ жил ер нь? Энэ авчиг долоотой азарга, тий. Энэ жилийн анхны үе. За, төрийн төмөн нэг хожнаатай бас нэлээ ойр хуралдаад. Оо, тийм, сайхан баяртай байна. Тий, сумынхаа хойд өөрийнхөө ноён халдаа азаргаа төрүүлсэн айрагдууллаа. Баяртай байна. Тий. За. За, дөрөв уул азарга Гончгийн хатгуугийн нэрээр орсон, тийм ээ. Дөрөв уул азаргатай нэг үеийн азарга шиг байсан. Тий. За, азарганыхаа удмыг. Энэ Гончгийн хатгүй гэдэг хүний өөрөх нь унгаа дуу да. Ааха. Усын байрнууд нь харуу айрагдуулж байсан. Тий. Өөр ангаа үзэтэй хатгуу. Тий. Ааха. Манай хатгүй хаа. Хатгаа. Энэ жил журалж азарга. Энэ жил за саяхан нэг нэг айрагдсан да. Ааха. Давхар ягаар явж байгаа. Тий. Аа. Танай гол үеэр нь хэр хэд насны олон мөртөө ирв? Манайх одоо нэг нас насны нэг 2 2 дутаад ирлээ да. За, амжилтсаа, баярлалаа. За, өөрийгөө сайхан танилцуулаад. Аа, нөө Логсрон гэрэн бэр гэдэг. Дэлгэр хаасан. Тий, дэлгэр. Улсангийн тамир үе явсан уу? Тий, Уртнасангийн тамир уян дээр хүрсэн. Энэ жилийн улсын баярнаад нь түрүү азаргатай одоо хамт уягц азарга байна, тийм ээ. Тэгсэн. За, хэр азарганы удам мөгшил. Энэ Сүхбаатарын Баярын Баатар гэдэг үний. Аа, эсгэрдгийн дөрөв гэдэг үү? Тий. Эсгэрдгийн дөрөв. За, баярыг амжилтсаа. За, баярлалаа. Эрхээ төрийн хоёрсон цагаан тугийн өмнө эрдний соён алтан соён тугаа намруудан мандуудад бүрэн эрхүү бүхүү Монгол улсын ардын хувьсгаалын түүхэн яруу алдар 102 жилийн ханхинтай улсын аймаг үүсэж хөгжиж байгуулагдсны 100 жилийн ханхинтай улсын аймгийн жаргалтаас үүсэн байгуулагдсны түүхэн яруу алдарт 100 жилийн их баяр цангил наадмын хурдан натун сүргийн мандаа атарганы уралдаанд нь Жаргалтаа сумын уяа Шинкватрын эрдний хул Жаргалтаа сумын уяа Софрингийн нэмсрэнгийн ажнаа савдар Жаргалтаа сумын уяа сумын алдарт уяа ган хүйгийн мөнхөлтийн ноён халсан Төвөнгийн баян сумын аймгийн алдарт уяа Гончгийн хот хөгийн хул Хинтэнгийн дэлгэр хаан сумын уяа Лавсрэнгийн ариун баярын хайр Эзэн бок Чингис хааны эр хоёр загал морны удал хул Хажуу талдаа гарах. Хулан хоёр жигтэй хоншмөр гочуутай хурдаа тарган нууцандаа хурдан шинжин мөрөндөө бочуудэргэн саккандаа уян ишгэн зүүдэндээ төө сайхан жигхаа салбал зүүдэн дөгөр гархан нүдийг эргэлдүүдэн шашир сайхан нүдийг сагсал зүүдэн шалан сайхан зүүдийг самбал зүүдэн ирчээ дөрвөн хөлийг эрэл зүүдэн эзэн хүнээ баяр дуудан Улаан богшиг цоодод ирсэн усны сагшиг чирзээд ирсэн хангаан богшиг харагаад ирсэн ганцхан зүнжин шуугаад ирсэн ханашгүй нэг хоёр тэнгид наадмын тодмогноо торгон жолоо иримагнаа вандитэр гурдан гүлгээ.